Атанд баяр хүргэж амжилт хүсье. А би нэг тодорхой хоёр зүйл хэлье. За нэгдүгээр нь бол энэ нийгэмд шударга ёсыг тогтоохтой холбоотой хамгийн чухал асуудал бол энэ байгалийн баялагын асуудал яригдана. Энэ талаар бол одоо сүүлийн 3 жилийн хугацаанд бол маш эрч хүчтэй одоо олон ажил арга хэмжээнүүдийг авсан. Тэгэхээр энэ хүрээндээ хийж эхлүүлсэн ажиллаа бол нэг үр дүнд хүрэх хэрэгтэй байна. Дээр хэлэх гээд байгаа. Одоо Эрдэнтийн 49% асуудал яригдах бах, 51% одоо маргаан бодлоонтой асуудал яригдана. Цаашлах юм бол одоо цагаан суурны засалтны ордтой холбоотой асуудал яригдана. Таван толгойхоо одоо том ордын үйл ажиллагааг улам төвлөрдүүлэхтэй холбоотой ийм асуудлууд яригдах болно. Түүнээс гадна хууль усаар алдагдсан одоо энэ том орд баялгуудаа яаж одоо ард түмэн маань энэ баялгийнхаа эзэн байх вэ? Үндсэн хуулиар ологдсон тэр эрхийг нь одоо баталгаажуулах энэ ажил дээр ер нь одоо хамсаа шамлж орж бид эндээс нь дэмж хэрэгтэй байна. Энэ 12-аас 16 онд бол харамсалтай нь олон одоо орд баялгууд бол хуульдааны журмаар гарч ирсэн. Таван толгойн том ордыг одоо 100 жилээр хятадын дэргүүтэй хэдэн орны одоо компаниуд консорциумаар өгөхөөр ийм тогтоол эргэж ирсэн. Тэр энэ одоо бидний хэдийн юмнууд орил хашгирч ийж энэ дээр зогсоож авч үлдсэн. Цагаан суургыг одоо хуульдааны журмаар тогтоол шийдвэр гаргаад явуулсан. Энийг нь одоо цөөхөн хэдийн юмнууд манай бид эсэргүүцэд бараагүй. Ноён уултаа холбоотой асуудал бай. Эсэргүүцэд бид бараагүй. А танай засгийн газар бол харин одоо энийг бол бүрэн хэмжээгээр улсын зохион хамгаалалтанд авсан. Тэгэхээр энэ ажлуудыг нэг зэгс юмд нь оруулахгүй бол ингээд болохгүй байх наа гэдэг нэгдүгээр санааг би хэлэх гээд байна. Хоёрдугаар юм бол одоо ерөнхий сайд хөрөлсөх болов ард түмнийхээ одоо дуу хоолой үгийг бол сонсоод байна. За энэ байдлаа одоо алдаж болохгүй шүү гэдгийг би тухайлан бүр захиж хэлэх гээд байна. Ард иргэдийнхээ одоо сандыг авсан төлөөлөлсөн их хурлын гишүүд бидрээн одоо дэвшүүлж байгаа энэ санд санаачлагыг засгийн газар ажил болгохдлоор донцоо анхаарч ажиллаарай. Энэ хуйчин одоо жишг журмынхаа дагуу одоо ажил арга хэмжээнүүдийг аваарай гэдгийг би хэлэх гээд байгаа. Би энэ тодорхой жишээ хэлж болно. Оюу толгойтой холбоотой асуудал. Бид энийг хурал дээр шаардаж ажлын хэсэг гарсан. Их хурлын одоо тогтоол гарсан. За энэний хэрэгжлийг анхаар одоо засгийн газар дээр ажлын хэсэг гарсан явж ах жишээтэй байна. Утаатай холбоотой асуудал олон жил эргэжсэн. Энэ утааны асуудал 17-ны 12 сард их хурл дээр мөн одоо энэ асуудлыг бид нэр тавьж аваад ажлын хэсэг гараад их хурлын доктор шийдвэр гаргаад үүний дагуу засгийн газар хэрэг шийдэмгийн одоо арга хэмжээ аваад Улаанбаатар хотын утаа 50% буурсан ирэх онд одоо 70-80% дууруулна гэд ингээ явж байгаа юм. Тэдгээр барьсаасан зээлтэй холбоотой асуудал байна. Бид бас одоо иргэд сонгогчдын тавьсан саналыг их хурл дээр асуудал болгоод тавьсан. Засгийн газар 14 хоногийн дотор одоо шуурхай Улсын хурлаар хоёулын төсөл оруулаад ингээ батлуулж явах шиг дээ. Би энэ сайн зүйлүүдийг хэлэх гээд байгаа. Тэгэхээр одоо энэ би бол 2009 онд одоо хууль санаачлал батлуулаад 10 гаруй жил одоо энэ хуулийн хэрэгжлийг ангуулгах гээд одоо урт нэртэй хуулийн хэрэгжлийг ангуулгах гээд энэ экологийн хуулийн хэрэгжлийг ангуулгах гээд би үйлээ үтсэн юм байна. Энэ хуулийн хэрэгжлийг одоо бүрэн хангасан засгийн газар бол би танай засгийн газрыг ер нь нэлээд хөрсөн засгийн газрыг бол танай засгийн газрыг гэж хэлэх гээд байгаа. Тийм учраас энэ мэт зүйлүүдээ одоо үр дүнд хүрэх чиглэлээр таныг одоо анхаарч ажиллаарай. Би За Жамбын Бацуур гүшүү. Эрхэм гүшүү Жамбын Бацуур.